Эс байдлууд шил хэлцүүлэг нэвтрүүлэг ээлж дугаараас 40 аванд үхэхэд билмасан байна. Нэвтрүүлгийн өнөөдрийн сэдв бол халах голын чөлөө төс байгуулах асуудлын талаар хэлцэхээр зочдтой бүрээд байна. Бид бүхэн зочдтой байхдаа хүн судлаач ажиллах хааны сайд Бурман сайдыг өрсөн боловч хараахан одоо бас ажилдаа байгаад ирж чадсангүй ингээд зочдтой дуулан солих. За арим дүрний үзэгчтэй шил нэвтрүүлгийн дугаар эхэлж байна. За бид студидтэй халах голын чөлөө төс байгуулах тухай асуудлаар студидтэй 5 зочин өрсөн байгаа. За хамгийн эхний зочин маань халах голын явуул иргэн шудраг иргэдийн фронтын тэргүүн Арслан. За улсын хурлын гишүүн Болор Чулуун. Халах голын явуул иргэн Батлег. За үр тариа эрхлэгчдийн газар тариалан холбооны төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн Жаргал. Сэтгэн улс төрөнгөс байгууллагын тэргүүн Батуршиг гэсэн юм таван зочтой студентд оролцож за халах гол чөлөөт бүс байгуулах тухай гэсэн хамгийн сүүлийн үед олон нийтийн анхаарлыг татаад байгаа энэ сэдвээр ярилцахаар студентдээ зочтой өрсөн байгаа. Тэгэхээр өнөө төрөнд халах гол чөлөөт бүс байгуулах тухай асуудал бол сүүлийн үед нэлээд олон нийтийн анхаарлыг татчих байгаа. А зөв буруу гэж олон талаас нь ярьж байгаа л та. Гэхдээ нэгэнтээ улсын хурлаар тогтоолн гараад салбарын яам судалгаа хийгээд эдийн засгийн үйлчлэл тогтоод ингээд танилцуулсан тохиолдолд иргэдийн одоо энэ эсэргүүцэт байгаа байр суурь яг юунд дээр нөө тав хүнд шилүүл яг халах гол чөлөөт бус байгуулахгүй гэсэн энэ одоо санаа нь яг юунаас болж гараад ирэв гэдэгт тайлбарлахгүй болорч юм шиг мэсгэлэх үү. За халах гол чөлөөтөө бус байгуулах тогтоол 7 сарын 9-ний өдөр наадмын уул өдөр одоо батлах. За энд бол бас гишүүд ялангуяа тойрогтой аймгийн гишүүд бол бас аймаг руугаа төрөх явцсан ирц бол яг одоо ирцийн бүртгэлээр нэлээ олон гишүүн мэд харагдгаа боловч 20 гаруй гишүүн бас суулсан одоо тийм дээл байгаа юм тий. Тэгээд ер нь альва наадмын өмнө гарсан одоо тогтоол шийдвэр хуулийн бас нэлээ гол үйлдэл ордог. Яг гэвэл монголчуудын бас нэлээ одоо жидтэй ганц болдог наадмын сэтгэл нь бас нэлээ тийш өрцөн байдаг. Тийм ч учраас ямар сайнтай энэ 7 сарын 9-ний өдрийн тогтоол батлахад нэг ч гишүүн нэг ч асуулт асуугаагүй гэж байна. Тэгэхээр ийм тогтоол батлагдсан. Ингээд яагаад энэ алах гол чөлөөт бус байгуулж болохгүй юм бэ гэвэл одоо энэ 500 мянгаа гэдэг бол дэндүү том. Одоо дэлхийд ийм 500 мянгаа битгий хэл 50 мянгаа гэж хэлсэн байхгүй шүү. Хамгийн том чөлөөт бустэй газар ихэд Шанхайн чөлөөтсийн газар ихэд 12 мянган аваагай. Одоо алтан мөргийн чөлөөтс 500 мянган шүү. Алтан мөргийн чөлөөтсөөс 1000 дахин том газар нутгийн эзэснэл хамаг хүчтэй байгаа юм да. Дорн тайнгийн удирдлага бол өмнө нь бол халах гол чөлөөтс байгуул яа гэд 100 гагийн хил дээр хэвлэл нэлээд явцсан. Тэгэхээр та бол яг одоо яагаад энийг одоо байгуулж болохгүй гэдэг үндслийг л товчхон хэлээд өгвөл бас нутгийн хүмүүс маань нутгаа сонгогдсон гишүүн юм. А нэг 500 мянгаагаар ингэж чөлөөс байгуулвал тэнд одоо нутгийн иргэдийн олон 10 жил олон 100 жил амьдарч ирсэн уламжлал, зан заншил, амьдрах орчинд шууд үлдчихэж байгаа. Яагаад гэвэл чөлөө төс бол чөлөөсийн хуулиар явна. Монгол улсын татвар хил гайдэр үүч гай үүчлэхгүй чөлөө төсийн холбооч энэ шүү. Монгол улс бүрэж байгаа татвар болгоод гайлын нутаг дэвсгэрийн гадна орших тусгай журам дэвлэн бүхий аж ахуйн үйл ажиллагааны нутаг дэвсгэрийн Монгол улсын нутаг дэвсгэрийг чөлөө төс нэр гэж. Тэгэхээр чин тэн чөлөөсийн хувьд үүсчихэ. А хэдийгээр дорн тайвын нутаг боловч тэр аймгийн дарга сумын дарга бол тэнд одоо ямар ч их мэдлэггүй. А чөлөөсийн захирагч гэдэг хүн хэдийн хэмжээний газрыг ямар хүн одоо хэдэн жилийн хугацаагаар олох шийдэж байна. Энэ чинь тэгэл нутгийн ард иргэдийн газар нутгийг одоо эзэмшээ газар нутаг амьдарч байгаа орчин нөлөөлөхөөс хамаарал ингээд одоо төрчтэн үүсэж байгаа юм да. Жаргалаас яг энэ газар тариалан эрхлэгчтэй холбооноос энэ асуудлаар яг ямар байр суурь таа юм бол товчхон хариул. Холбооны зүгээс бол бид нар энэ дээр эсрэг байр суурь таа. Ягаад гэхээр ер нь яг үдэ аж ахуйн чөлөөт бүс үдэ аж ахуйн үйлдвэрлэл явуулах чөлөөт бүсийн гадна үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн хувьд бол яг татварын хөнгөлт нь бол яг адилхан. Тэгэхээр энэ чөлөөт бүс дотор газар тариалангийн үйл ажиллагаа явуулснаар ямар нэгэн давуу тал үүсэхгүй.
Монголын компаниуд өнөөдөр дотоод энэ одоо гурилын одоо бүтээгдэхүүн одоо улаан бодааны хэрэгцээг 100% хангачлаа гэдэг мэдээлэлүүд яваадсан. Одоо ихэ чөлөөт бус одоо байгуулснаараа ахаад улаан бодааны одоо нийлүүлэлт нэмэгдэх гэдэг юм л та. Тэгэхээр энийг гадагшаага импортлох ч юм уу ийм боломжууд нь хэрэг байх юм болов. За энэ дээр бол одоо чөлөөт бус дотор одоо улаан бодаа үйлдвэрлээд тэрийг уцаагаад Монгол руу оруулж ирэхээр татвартай байна. Гадагшаага гаргахад ямар ч татвар байхгүй явчих. Тэгэхээр энэ бол Монгол улсад ямар ч ашиггүй. Нөгөө талаас нь бол бид нар үндэсний аюулгүй байдал талаас нь авч үзсэн ч гэсэн одоо энэ жилийн байдлыг алдаа энэ жил одоо гам болж байна. Ургацынхаа 70-80% алдсан. Ингээ тооцоо гараад ирсэн байж байна. Тэгэхээр бид нар харин эсрэгээр халах гол одоо ургацалдаг байхад нь тэндээс улаан буудаага татчих авахгүй эсвэл одоо Оросын албаны усаас улаан буудаа авахгүй гэдэг чинь өөр ойлголттой байна. Халах бол чөлөөт бус гэдэг өөрөө чөлөөт бусынхаа тухай хуулиарч гэдэг нь өөр нэгэн хуультай явах нь шүү дээ. Тэгэхээр энэ хууль эргэсэн орчныхын хувьд нэлээ хатуу юм зохицуултыг хийж өгөөд тэгээ бид нэ хөдөөж хунхаа одоо чөлөөт бусыг байгуулад эрчимсэн алаж хөө хөгжүүлээд ингээд явал манай энэ уулуурхаас гадна бас эдийн засгийг дэмжих гол салбар хөдөөж хуваа шүү дээ. Тэгэхээр энэ салбарт бас нэг дэвшил гарах юм болов гэж салбарын үнцэд байгаа. Тэгэхээр энэ дээр тавх ямар байр суртаа бол за ялангуяа батлаггүй бол салбарын амд бас олон жил ажиллаж байсан. За халах голсны уугуул хэрэгний үед ямар бодолтой байж байгаа. Тэгэхээр энэ төрийн арх барих дээд байгууллага Монголын парламентаас гаргасан шийдвэр болгоны ард түмэн бид нар жирийн хүмүүс эсэргүүцэд байх шаардлагагүй л тийм. Ер нь бол энэ чөлөөт бүсийн тухай асуудлыг шийдвэрлэх эрх нь үндсэн хуулиар олгогдсон эрх нь Монголын парламентд байгаа юм. Гэхдээ Монголын парламент бол ард түмнийхээ, улс орныхоо өнөө болоод элитийн эрх ашигт явцсан нээгдсэн. Хажуунаас нь хинч харсан одоо хэлэх үггүй ийм одоо гайхамшигтай шийдвэрүүдийг гаргах учиртай. Тэгэхээр энэ утгагийн энэ шийдвэр дээр бол бас хүмүүс эргэлзэж байна. Тэгээд яагаад энэ халахгүйхэн би одоо халахгүй сумын уугуулхан тэгээд нутгийнхныхаа даалгавраар одоо бас ийм арга хэмжээнүүдэд оролцож байна л та. Тэгэхээр ер нь халахгүй бол өөрө маш гайхамшигтай газар болдог учраас энэ юу байгуулах уу юу гэдэг хэд хэдэн шалтгааны нэг нь юм л та гэв. Яагаад юугаараа гайхамшигтай вэ гэдэг энэ баг бүхэл бүтэн ном бичсэн. Би ганц хоёр хоол үгээр хэлээ л дээ. Би өөрөө хоёр хүний би судлаач биш. Байгуулагч нэр хэцүүч байгчтай байна. Юу гэхээр Төв Азийн хялгамт талын гайхамшигт цагвар. Гайхамшигт цагвар. Зүгээр биш. Магадгүй манай гариг дээр байгаа тал энэ юу хялгамт тал энийг одоо хорсолсон өөр хаанч байхгүй ийм өвөрмц тогтц гайхамшигтай экосистем. Ийм учраас энийг бол хамаагүй хөндмө гэдэг бол одоо хөнгө хийсэр хандаж болшгүй. Үр дагавар нь төсөөлсгүй үр дагавар муу үр дагавар талтай юм л да. Ийм хөндөг гэсэн дээр Бурмаа сайд гэдэг юм яагаад салбар яамнаас болвол энийг хамгаалах гэж байгаа гэдэг одоо мэдээллүүдийг бол өгч байгаа. Тэнд одоо орон нутгад бол энэ гадны иргэд бол аваад өнөөдөр тариалтай болж байна. Засгийн газраас 30 сая гаг одоо зөвхөн тариалаа гэдэг шийдвэрийг өгөөд байхад 59 сая гаг хүртэл одоо ингээд газар нутгийг тэлээд одоо тариалт явуулж байна гэж яриад байна. Тэгэхээр яг энэ зүйл өөрөө өмнө бодтой юм уу эсвэл яг энэ тал дээр тав ямар байр суртаа? Энд Бурмаа сайд өөрөө тас үнэлэл өөрөө бас нэгэлцээ болоод байгаа л да. Үнэхээр хууль зөрчиж газар болгоод орон нутгийн удирдлагууд өнөөдөр ингээд газар болгосон бол яагаад хариуцлага тооцоолдог юм бэ те? Тэгээд тогтоогоод өнөөдөр гаргаад шалгадаг газраас шалгуулж болдог юм. Өнөөдөр 6 сарын 9-нд тогтоол батлагдсанаас хэдэн сар болчихо те. Энэ хооронд үнэхээр сайдад баримт тоогоо гаргаж тавиач, үдэг газар нь өгөөч. Тэргээр тэрийг ингээд баталгаажуулаад ах хэмжээг нь ахуулцгаач. Тэрнээс биш ингэж юу гэсэн утгаар зүгээр л газар нутгийн ийм их хэмжээгээр таслаад авч болохгүй лээ. 2008 онд одоо халахгүйн байрлалын нутгийг эрэлтэнд оруулснаас хойш маш их бизнесийн юмнууд ийшээ сонирхолтой газар авах юмсаа одоо жил болгон би очтуулаад би бас халахгүй сумын уугуул тийм хүн газар үзээд явж ийм компаниас газар үзээд явж ийм хүмүүс явж идэг. Тэгээд сумын иргэдийн хуулаар ороод ихэвчлэн ундаг байхгүй юу? Одоо бидний одоо сумын иргэдийн одоо хардаж эргэлж байгаа юм бол энэ сумын иргэдийн хуулаар орон нутгийн өөрөө үдэрт байгуулгаар шийдвэрлэж чадахгүй болохоор чөлөөт бүс гэдэг нэрээр
энэ газруудыг ингээд авч байгаа юм уу гэсэн хандлагатай байгаа л да юм бол. Ер нь ингээд томоохон төслүүд ихлэхлээр бид газар нутга мөн нэгч нарын байлгын хадгалж үлдээ, хойч өрөөд ирээдүйдээ хадгалж үлдээ гэдэг ийм зүйлүүд их ярьдаг тийм үү. Энэ айсаас болоод бид нар бас одоолт эдийн засгийн хэрэглэнд оруулах хэцсэн зүйлүүд байна уу гэсэн нийгмийн бас нэг хэсэг масс байгаа даа тийм ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр тав хүн ямар байр суртаа бид зөв шийдлийг олоод эдийн засгийнхаа үр ашиг тооцоолоод ашиглаад явах нь тийм гарт боломж байдгийн болов ялангуяа их хурлын гүшүүн болох чулууны үед бас нийлээд судалж яасан байх л гэж үзэж байна л да. Ер нь Монгол улс одоо уул урхайгаар хөгжиж чадахгүй харагдлаа шүү дээ. Эндрэгтэй яг л дандаа шулуулж яа мөн гэрээ хийж байна. Уул урхай гасаа босон төдийг одоо Монгол дөнгөчд Монголыг бол тэжээж авч явах юм цааштай хөдөө аж ахуй. Гэхдээ хөдөө аж ахуй бид нар зөв зөвтэй одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах ёстой. А түүнээс биш хөдөө аж ахуйг эргэлтэнд оруулах гэсэн байдлаар том том хэмжээний газар нутгийг чөлөө зөвсөн байдлаар байгуул дэлхийд байхгүй юм чөлөө зөвсөн байгуулахгүй байхгүй ялангуяа хөдөө аж ахуйг дагсан чөлөө зөвсөгч байдгүй. А дэлхийд байхгүй мэн. А түүнээс гадна хамгийн гол нь ямар байдлаар ашиглах байг үү? Энэ дэлхийн 90 орн одоо органик үйлдвэрийн хөдөө аж ахуйн газар гэдэг ийм хэмжээ тэр нь бол газрын хэмжээ том жишээ яа дөрвөл 90 орн энгээр одоо нүүгийн пава одоо үндэсний дэжиг байгууллагын хялтан дор явагддаг тэрнгээр баталгаажуулж яадаг яг энэ загвараар нэг нэршлэр явж яхад бид тэр нэршлэр явж одоо хөдөө аж ахуйг ичлээ хөгжүүлж байгаа байхгүй өнөөдөр одоо халахгүй тэгэхээр нэг төлөв 30,000 болчиход байна. Одоо эргэж байхгүй борлуулахад одоо нааша Улаанбаатар дөрвөн хол энийг бол бас цаанадхийн иргэд цааштай бол бид ганц донлохгүй одоо баруун аймагт хоёр ч юм уу хэсэг хэсэг газраар яг гэж одоо органик үйлдвэрийн хөдөө аж ахуйн өс байдлаар гэж ашиглаж хөдөө аж ахуйн эргэлт нөрөх маш зөвөө энэ түүнээс биш бид нар одоо дараад ямар ч юм ашиглахгүй бүхнийг эсвүүцээд байх бас учиргүй л дээ. Яг энэ дээр дөрван сайдын бас гэдэг нь одоо хөдөө аж ахуйн яамнаас бол тайлбарлаж байгаа нэг асуудал бол одоо энэ 30,000 төгрөгийн үнэтэй байгаа төлгийг өөрийн хэрвээ бид нар эрүүл бус дотор боожуулаад урагшаа юм уу хаашаага экспортлох юм бол магадгүй одоо 200,000 төгрөг хүрэх боломжууд байна. Энэ тал дээр бол сулгаанууд байна гэдэг зүйл яриад байгаа. Яг энийг энэ одоо өөрө дондчуудад гэдэг нь монголчуудад хэрэгтэй юу? Хэрвээ яг одоо дэлхийн 90 орн улс мөрдөж байгаа тэнд ашиглаж байгаа тэр хөд органик үйлдвэрийн хөдөө аж ахуйн бүсээр явбал энэ чөлөө төсийн хууль үүсэхгүй болж байгаа юм. Монгол улсын хуулиар явна. Тэгэхээр бол тэр орон нутгийн иргэдийн амьдралын орчин нөхцөл олон жил одоо амьдарчсэн тэр бүх байдлыг зөвхөн нөлөөлөхгүй болчихно. Бас Монгол улсын газар нутгийн бүрэн бүтэн байдал ч гэсэн цааштай бол ямар ч айхгүй л гоо. Тэгэхээр энэ байдлаар явах нь хамгийн чухал. Иргэдийн хувьд одоо биднээс санал авсангүй яагаад салбарын яам энэ асуудлыг шийдвэрлэж тогтоол гаргахтаа халахгүй иргэдтэй уулзсангүй гэдэг юм зүйл ярьж байгаа. Тэгэхээр шууд иргэдийн фронтын дээр мөн арслангуй асуухад иргэд яг ямар ч саналыг хэлж байгаа вэ? Халахгүй чөлөө төсөөс эсвэл огт байгуулахгүй газар нутгаа тэр чигээр нь хадгалж үлдээ гэдэг юм байр суурь таамаг эсвэл ямар нэгэн гарц гаргалгаанууд хэлж байгаа юу? Ер нь яг үнэ. Огт хэрэггүй гэж байгаа. Нэг өхтөө өхрөөгөө тамина гэдэг үг байдаг. Банк тусгаж авцсан нам мөнгө гэдлээ тийм ээ. Банк тампуруулж хийдэжсэн мурд нь одоо бонд тусгаж чадхаа болчлоо. Монгол улс 25 жил арчлын үдэнд 22 тэрбум долларын өртөө болчлоо. Дахиад мөнгө тусгаж чадахгүй болсон. Мөнгөгүй болсон. Байсан бүх мөнгөний өөрөөсөө идэ дуусгацсан. Баяр цогтоос эхлээд гадаадын банк сая сая доллараар мартчихсан. Одоо 16 оныхоо сонгуульд мөнгө хэрэгтэй болсон арчсан намд. Төнгөд та бас нэг сайхан үлгэр ирээд эхэлж байна. Чөлөө төс гэдэг. Хаа байна нөгөө цагаан нуурын чөлөө төс. Хаа байна нөгөө замын үрдийн чөлөө төс. Алтан булгын чөлөө төс. Бүгд үлгэр болсон. Ер нь зүгээр үлгэр болно. А үрдүн нь юу болох вэ гэхээр хэдхэн хүн баяжаад ард түмэнд юу ч нялцах. Өөрөө сайн хэллээ. Сайхан эдийн засгийн тооцоо хийгээд эрдэмтэд суугаад олон улсын жишгийг аваад орчин үеийн сайхан техникцэн технологи өндөртэй тийм одоо газар байгуулъя гэж. Гурд нь 40,000 хөвсөгчтэй гэж бол баяр цагт ярьж байсан. Хогийн гэрээ байгуулсан тэ хөрөнгө оруулалтын гэрээ. Гурд үнд нь юу болсон? 2037 онд манайх монголчууд аюулгүйгээс анхныхаа ашгийг авнаа гэдэг үлгэр ярьж байгаа. Одоо энэ халах голын энэ чөлөөтөс гэдэг зүйл хаашаа шашгаад 70 км. Гурд үнд нь юу болох вэ? Халах гол дахиад
одоо нөгөө эрэгдэд байдаг 1000 малчин бий болох улсын сайн малчин ван амхтууд төрн ард түмэн тэнд юу ч ялцахгүй үүнийг хариуцах усууд ард дараа нь байхгүй болчихоо. Өөрөөр хэлбэл ард түмэн хэлээд байгаа шүү дээ. Махан намын үед хуучин манай үед бас учиртай иддэг байжээ. Хоолны халдвар зогоохон бас нэг ичээд иддэг байсан чинь. Одоо ардсан нам 8% зүгээр өнцөм идчихэ гэж. Одоо бол газар нутгаа зараад эхэллээ шүү дээ. Юу яасан ард түмэн зүгээр ам дээр л хулдай ярьж байгаа. Илүүд орж ирэх гэж хэлсэн шүү дээ. Нөгөө ард түмэн орон нутгийн иргэдээс асуугаад шийдъя гэж. Гэхдээ яагаад халахгүй юм иргэдээс асууж болтгүй. Энд чинь 15 16 мянган орос монголын охид төвгүүдийн амь насаар бидний авч үлдсэн газар нутгийг өнөөдөр хятадуудад зүгээр хэдэн доллараар л өгч байна. Тэгвэл тэгвэл халахгүй сумыг хөгжүүлэх өөр ямар одоо саналууд байна иргэдээ үед. Одоо төлөг гэхэд 30 сая төгрөний үнэтэй мал аж ахуй бол маш муу байна гэж ирж сая гişүү маань ярьлаа шүү дээ. Тэгэхээр халахгүй сумаа гэдэг бидэнд ийм дэмжлэг үзүүлээд ийм бүшүүр өгөх юм бол бид нар цаашаа сумаа хөгжүүлэх юм боломж байна гэдэг энэ зүйлийг юу гэж ярьж байгаа юм чи жишээ яаж хоол байж болох вэ? Маш амархан жишээ нь зөндөө. Ялангуяа халахгүй сумаа үед ярьж байгаа. Бүгд ярьж байгаа. Нэг малаас одоо за нэг дунджаар 10 литр цус гартай гэж бодчих. Дунджаар бог малмод одоо нийлүүлээ тий. Чиг бид нар 10 сая малыг нягтлж байгаа. 10 сая малыг хичнээн литр цус гарах уу? Одоо 10 саяыг 10 литр үржүүл. За 1 литр цусаар илцгээд яг том одоо хоёр том үйлдвэр байгуулаад байхад бид нар 1 литр малын цусыг 100 доллар болгож байна. Тэгвэл монголчууд жилдээ нягтлж байгаа 10 сая малынхаа зөвхөн цусаар нь ингээд амьдэр. Бүр ингээд биш ингээд живж амьдрах хараа. Ажил хийх шаардлагагүй. Энийг нь дээвүр ухааны хүмүүс мэдгүй бол мэднэ. Хүсэхгүй байгаа. Ард түмний амьдрал сайжруулахыг идэв хүсэхгүй. Одоо аман дээрээ сайхан гоё юм ярил бодлоор одоо бүр улаан цай газар нутгаа дараа тажиг шиг сүлд нь тэр сав газраа бид нар шатууд дүүгээд алдах гэж шүү дээ. Ивэл юм болж байна. За алгалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн цаа түн гонхон байгаа бид бас олон жичтэй ярилцаж очраас зочд маань бас тавчхан саналаа хэлээд явах хүсээ. Тэгээд ялангуяа бид энд улс төрчгүй улс төрийн ямар нэгэн өнцгөөс ярихгүй байхыг хүсэж байгаа. Яг үгүй бидээ өнөөдөр нэвтрүүлэх ирсэн зочд маань бүгдийн халах голын одоо чөлөөт бас байгуулах тухай асуудлыг эсэргүүцэж байгаа учраас тийм ээ. Тэгэхээр нэгдээ их хурлаас энэ тогтоол гаргацгаа хэрвээ энэ тогтоолыг цуцлахгүй цаашаа явбал яах вэ? Хэрэгцээ үед хууль хэрэгцээ үед өөрчлөлт ингээд явах энэ болцоо байгаа юу? Тэ цуцлахдахгүй бол яах вэ гэдэгт таах юм ямар саналтай. Хуулийн дагуу бүхнийг хийнэ гэж ярьдаг боловч энэ эрх мэдлийг атгах байгаа нөхдүүд өөрсдөө дан хууль бус үйлдэл хийж байгаа. Даяалангой өнөөгийн засгийн эрхэнд байгаа ардсан ном бол одоо 90 онд хуусаар зат хийгээд байна. Яагаад гэж ярихгүй байна? За, тэгвэл энэ нөхдүүд бол хичээ. За, энэ нөхдүүд бол өөрсдөө хууль бусаар гарч ирсэн. Ялсан улс төрийн хүчнийг ялтуулдаг үг байдаг тийм ээ. Гэхдээ болохгүй л ард түмэн тэнцээс жагсаж цуглах хэрэгтэй шүү дээ. Монгол Улсын үндсэн хуулийн 2016-гийн 16 залт байгаа. Монгол Улсын иргэн хүн хаач хизэж өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй. Өнөөдөр тэр 500 мянган гаа газар гэдэг үг зөвхөн ард түмнийг нулимаа дормжлоод тэгвэл тэр батхыг зарах гэж байна шүү дээ. За, баларч хүлэн гүшүүний үед ямар саналтай байгаа? Ялангуяа энэ утгаас сонгогдсон их хурлын гүшүүдтэй үү тийм ээ. Энэ чөлөөт үсийг одоо үндсэндээ цуслах гэж хичүүлсэн л доо 10 гүн гүшүүн одоо хуулийг төс санаачлаад өргөн барьчаад явж байна. Тэгээд энэ нь бол яагаад цуслах байв үү? Бидний одоо дэвшүүлсэн тогтоолын төсөлтөөр бол яг тэр Аргентин шиг, Австрали шиг, Канада шиг нэг хөтэйчхан органик үйлдвэрлэлийн юу органик үйлдвэрлэлийн хөтэйчхан газар үүсгэсэн байдлаар явж байгаа. Ингээд ирэхэд жилийн хувь угаасаа тийм үйлчлэхгүй яг олон улсын жижигээр явна. Гэхдээ бидний тийм байдлаар засгийн газар ажиллах хэрэгтэй. Энэ жил зарлаад ирэх шиг болчихдээ юм шиг. Энэ чинь 7-8 жил явж яаж ингээд одоо тэнд шүлхийгөө гоцалтурт малын өрчингөө гэсэн энэ шаардлагыг хангахжил одоо дэлхий дахин хүлээн зөвшөөрөгдөнө. Дэлхийн одоо паавад хүлээн зөвшөөрөх байхгүй юу? Тэгэхээр энэ бол энэ чиглэл бид бэрхшээлтэй ч гэсэн ажиллах хэрэгтэй. Яагаад бэрхшээлтэй гэвэл ийм газар бол хашаалтсан байдгүй. Цагаан зэр бол одоо чөлөөтэй дайсаж явдаг. Хэдэн сумын нутаг дамжаад. Тэгэхээр халахгүй юм чи өөрөө цагаан зэртэй байхгүй юу? Гэхдээ энэ чиглэлээр одоо бид ажиллах зүйлтэй. Гэхдээ цагаан зэрийн нүүдэл илчээд бол яг энэ цэвэр ус болгоход одоо болох чадна уу гэх энэ өөрөө бас эргэжтэй юм л да. Гэхдээ бид бол чөлөөт үсийг ийм тогтоолын төсөл оруулж өөрчлөх байлаа. Одоо хоёр сар удаа гэх юм хэлээ да.
Газар нутгийн тухайн одоо орон нутгад суурьшиж байгаа хүмүүсийн хувьд бол маш олон саналуудыг болов төвшүүлээд ингээд өнөөдрийн байдлаар бол зарим нэг байдлаар эсэргүүцлээ илэрхийлсэн одоо үйл явдал болоод өрнөд байна л да. Тэгэхээр одоо ахад иргэд маань цаашаа юу гэдэг газар нутгийн газрыг одоо замыг нь хаач гэдэл юм уу ийм ноцтой үйлдэлүүд рүү орчих үү гэдэг дээр монголчууд бол их юм зэглэж байна л да. Энэ тал дээр магадгүй одоо олон үлдрө орчих үү гэдэг дээр монголчууд бол их юм зэглэж байна л да. Энэ тал дээр магадгүй одоо Улаанбаатар хотоос мэдээлэлээр хангаж байгаа гэдэг нь Улаанбаатар хотод бас төлөөлж байгаа иргэдийн хувьд энэ тал дээр бас иргэд цаашаагаа одоо ийм их одоо хууль бус үйлдэл рүү орчихгүй байх одоо энэ төрлийн ажлуудыг зохион байгуулж байгаа юм. Гэтэл сумын ард иргэд бол алхгалчууд бол алтан үргийн үеэс үе тамцсан нэн даруй ухаалаг хитиг харж чаддаг өнг дээдсийнхаа үг сургаалыг сонсдог, биелүүлдэг ийм өгшөлтэй л ордог юм. Монголчуудын нэгэн байдал. Хэрвээ одоо төр энэ зүгээс одоо ийм арга хэмжээ аваад энэ нь одоо ямар хэр зэрэг шинжлэх ухааны үндэслэлтэй юм. Хэр бодтой, хэр алсыг харсан юм. Хэр улс үүртэй байна уу гэдгийг энэ ажлыг зохион байгуулж байгаа тэр хөдөөж хүн яв. Одоо хөдөөж хүн юмас хэтрээд одоо парламентын шийдвэр өчлөн ш. Парламентын гишүүд маань ч гэсэн ухаантай хүмүүс байгаа юм. Одоо энийг нэг дахин харж бодмоор байна. Түүнээс үс энийг одоо газар нутгийнхаа хэтийн ирээдүйн төлөө санаа товж, тавьж, хурал цуглаан хийж, яамны нэг сайдыг өсгөх нь үгээр хэлж байгаа юм бол алхгүйчүүдийн бусрамг явагдал гэж үзэж болохгүй. Тий. Тэгэхээр эн чинь бол үеийн үед энэ алхгүй бол одоо харийнхны юу анхаарлыг сүнслэг тацаар ирсэн, дууцаар ирсэн. Магдгүй алхгүйчүүд олон хүн ярьж байгаа. Ийм шийдвэр яах нь вэ? Батлагдах нь яах нь вэ? Хэрэгжих нь үү гэж хэлийн цандаас чигтэй сууж байгаа хүмүүс байгаа юм биш үү гэсэн. Тэгэхээр энийг бол төр өөрөөр төрийн ухаалаг бодлого цогцоолох хэрэгтэй л. Гэвч бол гаргасан шийдвэртээ нэлийн баттай зогсож явах шиг байна. Яагаад гэвэл бид энэ одоо чөлөөт бус байгуулснаар Монгол Улсын эдийн засгийн хөдөө аж ахуйн салбарыг одоо үзүүлэх үүр гарал өндөр болно тий. Ялангуяа халахгүйчүүдэд бас амьдралахыг сайжруулах ийм эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж тайлбарлаад байна. Тэгэхээр одоо энэ зохион байгуулагдаад байгаа иргэдийн энэ үйл явдлын цаанд ямар нэгэн байдлаар улс төрийн одоо шоуч гэдэг юм уу тийм төрхрээ байна уу гэж ингэж хараад байна. Өөрөөр анх гарахтаа маш хурдан хугацаанд тийм наад нь гарчаад тэрнээс хойш 2 сар гарсан хугацаанд ямар ч иргэдэд мэдээлэл өгөхгүйгээр юм дагнуул байдлаа юм чимээг нууцлан байдалтай байсан. Тэгээд холын шүлэт төсөний тогтоол гаргалаа гэдэг нь бид одоо Улаанбаатар хотод байгаа алах болч биднээс асуугаа энэ ямар очиртэй таа судал бүдээч юу болж ийн бид судалсан бүх хойл тогтоомжийн судалж үзсэн шүлэт төсөнийг судалж үзсэн. Ингээд буцаад нутагт амьдарч байгаа хүмүүстэй холбоороо ингээд чөлөө төсөө байдлаар ийм байх юм байна, ийм учиртай юм байна. Одоо энэ байдлаар тэгж үе ямар нэгэн тодорхой төр засгийн зүгээс өгч байгаа мэдээлэл байхгүй байна гэсэн. Тэгэхэд нутгийн иргэд бол энэ дэр маш их эсэргүүцсэн. Санал асуулга явуулаа бүгд эсэргүүцсэн шүү дээ. Тухай 9 сарын нэрэлээ санал асуулга 1600-ны гаруйстай санал асуулгыг өргөдлийн байнгын орон баасан хүү гишүүнд өгсөн байгаа. Тэгвэл одоо тэр төс тогтоол гарчод хойноос нь бодлого явуулаад бүр сүүл одоо зөнгөс сайн салбарын сайд руу очиод ингээд хөгдөж ирж байгаа байхгүй юу? Тэр иргэдэд ямар ч мэдээлэл байхгүй. Ярсэн юм аа гом юм дий. Острын хүчнүүд ч гэдэг юм уу янзрын компаниуд одоо ялангуяа бол болорчлон гүшүүний нэр бол хамгийн дөрөнгө зөвж байгаа. А яагаад гэвэл донд гурал компани одоо тийм газар дээр ил эрхэлдэг донд гурал компани иргэдэд мөнгө өгсөн байлээ ч гэдэг юм ийм мэдээллүүд бас байна. Энд бол ямар ч улс төрийн зорилго байхгүй одоо улс төрийн хүчин тэмхтгээс нь батгсан байхгүй гэж бодож байна. Өнөөдрийн тэр цуглаан муулагийн цуглаан чуулгаас сэтгэлийн дуулахаар ирсэн гэж бодож байна. Халахгүй иргэд бол өөрсдийнхөө л одоо сэтгэлийн дуулахаар ийм ойлгож одоо хүмүүс мэдээ сайн болсон биз. Ингэжээ цуглаж ягсан болохоос биш. Одоо яг хөө донд гурал компани бол халахгүй энэ одоо 20 мэдэн компани биш. Одоо бүх юм 91 араас ахуулаад өнөөдрийг хүртэл 20 жил ганцаар нэг цаг үед бол ганцаархан хайж ирсэн. Бас үйлдвэрлэе харахын тулд ганцаархан манай дотоод гол компани дээр захирал байла. Өөр нэгж компани тавьдгүй байхад тавьж ирсэн. Өнөөдрийг хүртэл одоо 100 газараа ашиглаад ирж байгаа. Ийм компани сүүлийн 4-5 жилээс нь газрын дажин ихсэн юм аа. За халахгүй чинь одоо бүр нэг өөр чигээр алт байгаа юм шиг болоод халахгүй өрсөн. Ингээд шуурхаа
хүмүүс чинь бол тэр алхгүй гадар бол одоо шуудраад л тэгээд сүүл сүүлдээ энэ зүйлдээ гад нутгийн хүмүүсийн шуултыг хөдөлгсөн зүйл байна. Яг одоо энэ чөлөөс бус болох гэдэг 500 мянган га газар дотор танад орол дорно дурлал компани одоо мэдлийн газар байгаа юу? Та шилэн газар эзэмшгүй. А 500 мянган газар бол орон сууль компанитай дийгүү бүх 20 хэдэн компани газар багтж байгаа. Тэр 42 мянган агуучин социализмын үед ашиглаж ирсэн эрхтэн талаа тэр чинь орчихсан байхгүй юу? Тэр бол сумын төв орсон түүх тусгын хоёрын хөшөө мөшөө бүгд орчихсан байхгүй юу? Хүмүүсийн хувийн өмчтийн газар өвлжээ хавуулчаа. Тэр чинь чөлөөлсөн хууль чинь өөрөө амьдралтай өрчлөлт ирчих байхгүй юу? Тэр чинь таны их хэрэгтэй хүндэт байгаа ч та эсэргүүцээд байгаа шүү дээ. Тэр эрх ашигтай хүндэтэд байх зүйл биш шүү дээ. Угаар хамгийн гол нь ард иргэдийн эрх ашиг өндөгч Монгол цааш тийш энэ том арга дэлхийд байхгүй чөлөөс байгаа юм гэж Монгол улсын одоо үндэсний хэрэг байдалд айжмал үүсэх байхгүй газар нутгийн тийм учраас одоо хүмүүс их сэргүүлж байгаа. За би энэ дээр хэлий. Чөлөө хичнээн гай газар эзэмшдэг байг юм. А дөрөлтөөс компанийн хувьд бол бас одоо нийт 5000 байгаа эзэмшдэг. Аха. Тийм. Ямар үйл ажиллагаа бол зөвхөн Улаанбаатар тариалдаг 3000 тариал 3000-ийг өөрчлөлттэй байгаа. Энэ дээр одоо яг тариалын эрхлээд явж байгаа компаниудтай холбоотой бас нэг яригддаг асуудал бол компаниуд ямар нэгэн байдлаар 5-10000-аар нь гаа газрыг эзэмшиж авчаад гадны иргэдэд түрээслээд байна ч гэдэг юм. Ийм зүйлсүүдийг ярьж байгаа. Мөн гадаад иргэдэд сумын өдөртлгүүд ингээд олгогдсон байна гэдэг үндслүүдийг гаргаж тавиад ийм учраас удаач хүмүүс амнаас бол энийг хамгаалах одоо бодлого гэдэг зүйлийг бол бас их тавьж байгаа. Энэ нь бол бас ингээд сэтгүүлчд бол ингээд харахад бол бас үндсэлтэй байхаар байна л та. Энэ тал дээр хамгаалаад хатууд өгөх гэж байгаа юм уу гайхаад тий. Одоо түр өөрөө хэлсэн шүү дээ хууль ур хуульд арт юм хийж ухаа зам хаах гэдэг. Гэхдээ ардсан орн Монгол улс муу юм бол тэр Америк жишээ нь Герман ч гэдэг төмөр замыг арт юм хаадаг. Одоо юм чүмийн хог хаягдлыг явуулахгүй га засан замыг хаадаг. Тэгээд онгоцны буудлыг бүр пикетэлдэг. Гэхдээ энэ бол арт юм өөр юм их шүү дээ. Монгол улс үнэхээр ардсан орн арт юм жагсах хэрэгтэй. Хаа нарийн хатгалж болохгүй гээд улсын онцгой объектэд хадгаж болтгүй. Гэтэл өнөөдөр улсын баатар Батүмч гэдэг юм их сулж байгаа ардсан номер олон нэг өөрөстэй Батүмч багта Монгол телевиз рүү арайл орж ирсэн. Яагаад ардтүгэн тэр яхуугаар яг баг ухаа. Өөрөстэй ерөөсө тэр тамсагтай холбоотой минтэй холбоотой өнөөдөр халах голын газар нутгийн холбоотой асуудал яриад байна. Өнөөдөр эдгээр сайхан сайхан яриад байна. Гэхдээ нөгөө хаа вэ? Петрол очин тамсгийн засвар зам барих асуудал өнөөдөр хүртэл байхгүй. Мянгууд ч худлаа. Мөн төрөлтөө амтга авсан баг тэгээ бах болсон. Энэ асуудал яг л ийм байдлаар хүрдэг. Би дараалалч юм шиг. Энд дээр хэлэхэд бол бас ингээд халахгүй одоо оройл компани газар тайлгын үйл ажиллагаа 42,000 гаад явуулж шүүд. Энд бол за нэг багахан хувьд 20-30% газраа 100% ашигладаг байгаа. Одоо энэ жил 50% өөрчлөлт дараа жил энэ жил 50% тариа дараа жил нь өөрчлөлтөндөө 50% мэддэг багш. Гэтэл зарим олон бас хэд хэдэн компаниуд бол бас би гадарч юу гэвэл маш их том хэмжээний газар авчихсан. Тэгээ өөр жишээ 5-10,000 авчихсан. 3-4,000 авчихсан. Ер нь 12% нь өөрөө тавьчихдаг. Бос тийм ингээд түрээслэх байдал бол тааш тийм бол амжилттай байгаа тийм үнэн. Тэгэхээр энэ бол газрын төлөвлөлт бага байгаа юм. Энийг бол бас одоо газрын төлбөр нэмэхээс илүү одоо тариалын хувьд яг улсын хурлаар орж ирнэ. Тэгэхээр давхар түрээслэхийг бас тариалын хувьд яг хөвс хэрэгтэй гэсэн бас олцсон байж байна. Тэгээ одоо өдөрлгүүд тэмчээ бас газрыг 100% одоо гадаад эмчилтэй компаниудад шилжүүлсэн байна гэдэг мэдээлэл бол өгөөд бумаа сайт бол бас үндслэлтэй бас мэдээллүүдийг өгөөд явж байгаа гэж байна. Тэгэхээр яг энэ тал дээр та ямар байршлалтай байна? Тогтоолно байна гэж ярьж байгаа шүү дээ тийм ээ. За би өөр хараагүй юм тэр одоо танаас одоо сонсож байна. Яг 100% гадны компанид бол нөтлөөд өгсөн юм байхгүй байх гэж би бодчих. Яг л бол өөрөө 20 биш үү? Компани асуудал ярьж байгаа байхгүй. Харин өдөж байгаа юм. Та нар өөрсдөө очиж бас нэг сурвалжлага хийчихсэн тэр нэг Сайн Бота гэж компани бол бас Монгол хүний нэр дээр аваад хятад орж ирсэн тэр том төхөөрөмж оруулаад ашиглаж байгаа тэр бол үнэн байха. Аха. Юу нэг хэрэгтэйгээс одоо миний асуулт бол та бүтээн эрхлэгчтэй холбооноос яг энэ Монгол улсын хэмжээнд газрыг өөрийнхөө нэр дээр компанийн нэр дээр авчаад одоо түрээсэлдэг ийм тогтолцоо хэрэг байдгийг зөвхөн доромтод байдаг юм уу эсвэл үнэхээр бусад сэлэн болоод бусад газруудад бий юу? Чаглаас энэ дээр бол одоо нийт тариаланчд бол хамгийн гол нь урагш сэлгээгээд явдаг.
Арин дээр бол яг тэгж нэг гадныхан түрээслээд өгч байгаа гэсэн тийм юм бол байхгүй. Хамгийн гол нь одоо энэ алхалт чөлөө төс дээр ингэж жишээ аваад ингэ харахад бол энэ хөдөө аж ахуйн үйлдвэрлэл гэдэг чинь байнга нөгөө төрөөс дэмжлэгтэй ингэ явж байгаа гэдэг. А эндээс төрийн хяналтаа бид нар ч төрөөс одоо түрээсэл хэрэгжилж байгаа шүү дээ газар. Тэгээ жилийн түрээсээ гайг гэдэг нь 15 жилээр те 15-аас 20 жилээр ингээд түрээслээд явж байгаа. Яг эзэмшгээр ингээд авсан юм байхгүй. Нөгөө талаасаа бол газар тариалангийн газрыг авч ашиглахтаа бид нар компани сумын засаг дарга харилцан гэрээ хийж ингэж явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол сум орн нутгаас бол хяналттай байдаг. А ийм одоо магадгүй арай халахгүй одоо тийм тохиолдол байна гэж яриад байгаа юм байна. Тэгвэл яг тэр цаад хүн нь одоо үнэхээр ашиглаж чадахгүй болоод түрээсэлж байгаа юм тэрийг бол бид хэлж чадахгүй. Ялангуяа хуульсаар рапстерж одоо хэмжээгээр хэлээр гаргаж ийна гэсэн юм мэдээлэл бас ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ рапстер хин одоо жишээ хэрэх байдیں۔ тийм ээ. А зөвшөөрөгдсөн хэмжээнд бас ямар байдیں۔ А яг хуульсаар рапсыг тариад хэлээр гаргаж байгаа ийм тохиолдлууд манай энэ хөдөлж чуу азар тариалын салбар дээр хэрэг илдэг байгаа. За ер нь бол сэлгээний ургамал гэж явж байгаа л да. Сэлгээний ургамал тариална гэхээр энэ дээр бол сэлгээ дарапсыг оруулаад явж байгаа. Яг зөв тариалаад явах юм бол одоо энэ бол яг хөрсөө муутгаад байх тийм байхгүй. Хамгийн гол нь арапс тариалахдаа бордоо хэрэглээд тэгээд тэр сэлгээндээ улаан будаа сэлгээндээ оруулаад явах бол яг арапс чинь нэг талаас бас экспорт нь гаргаж байгаа бас хөрсөөр олж ирж байгаа байхгүй тийм. Чөлөөтэй холбоотой хамгийн чухал нэг асуудал бол 26 мянган гаагаар ерөнхийдөө бол хашнаа. Бусад хэсгийг бол хашихгүй нутгийн иргэдийг бол бас ингэ чөлөөтэй нэвтрүүлэх гэдэг юм уу? Одоо өвлжөн дээрээс хөөхгүй ч гэдэг юм ийм үндслүүдийг бол ийм тооцоо судалгаануудыг бол өдөөжхөн амнаас бол тайлбарлаад байгаа. Энэ тал дээр ер нь яг үнэхээр боловсруулагч гишүүн ч гэдэг юм уу? Ингээ тоочны ирсэн мэдээллүүд баримттайгаа судалгаатайгаа ирсэн бий. Чөлөөт үсийн хувьд тэр гангийн ороогоор тэлцэгдээд явж байхдаа тийм хашны гэсэн асуулт юу гэдгийг яриаггүй. Хоёрт нь чөлөөт үсийн хуулийн эдийн засгийн үндсэл, техник эдийн засгийн үндсэл, эдийн засгийн тооцоо тэр 500 мянган координатор бол тогтоол гарсны дараа явж байгаа болохоос биш. Тэр гишүүд ирээгүй шүү дээ. Хоёр хүн уудсан юм явж байгаа юм аахгүй юу? Тэгээд эмнэлэгч гишүүд бас их буруу мэдээлэл аваад яг л нөгөө тэр 90 орн хөдөөж байгаа экспортын чиглэлээр хөдөлж шүү дээ. Яг тийм байдлаар ойлгосны юм бол бас энэ энийг их дэлгэцэн гэдэг өнөөдөр гишүүд бас ярьж байгаа байхгүй юу? Эргээ чөлөөт үс бид нар бас буруу тогтоол гаргажээ гэдэг юм гишүүд бол одоо ойлгож байгаа. Ялангуяа тэр 26 мянган гэшин том газар нутг шүү дээ. Тэр халах голын ялт баг сум аялал хооронд ингэж ашиг хэчээ тийм байж болохгүй байхгүй юу? Ялангуяа тэр нутгийн уунгул тэр багийнх нь 260 мөрөх үед багийн төв дээр болтуугаар орох үед зэрэгтэй зэрэгтэй ямар ч хашаа байдаг болсоо тахгүй юу? Тийм сэтгүүлтэй талын сэтгүүлтэй хүмүүс 26 мянган гаг ингээд тойруулаад бичиж ашна гэдэг чинь одоо байж болохгүй зүйл санагдаж байгаа. Тэдний бас тэгээд тэр юмдээ сонсоод тэмцэжжих нь бол аргагүй л дээ. Яг одоо үлэмжийн аам гэдэг юм уу? Ер нь улсын хурлаар энэ 75 дугаар тогтоолыг хэлэлцээд батлаад яг энэ халах голыг чөлөөт бас байгуулах гэдэг ингээд шамдаад хичээгээд байгаагийн шалтгаан юу юм бэ? Хэрвээ эдийн засгийн үр ашиггүй гэж тооцож байгаа бол өөр ямар нэг шалтгаан юм байгаа юм бол та юу гэж үзэж байна? Хүмүүсийн дунд янз бүрийн хандлагууд байна шүү дээ, тийм ээ. Яг хоц зарим хүмүүс бол одоо гадныхантай хоол даярлаа гэдэг ингээд хүмүүсүүд аж ахуй яамыг хардж байна. Би тэгтээ бол бас яг уу бурмаа сайдыг бас арга нь буруу байна. Тэрс тэгж хойлтаа гадар нутга онцон гарын жилдээр өгч гсэн бодлого явуулааг байх арга муу бай. Чөлөө төсгсөн одоо ижлэгсэндэл одоо үндсэндээ буруулчлаа гэж үзэж байгаа юм. Аа. Ямар нэгэн өөр одоо ашиг сонирхол байхгүй гэж үзэж байна тий. Асангаар дээр бас. Өнөөдөр ингэж болж хэлдэй. Төрд гарсан дуурчд бол өнөөгийн төрд гарсан дуурчд нь биш дээ тийм. Хэзээж ард түмнийхээ эрх шиг бодохгүй гэдэг нь ойлгомжтой болчлоо. За тийм болохоор ард түмэн бол үний эсрэг жагсаг тэмцэх ёстой гэж юм болж байгаа. Ер нь өөрийнхөө эрхшгийн төлөө тэмцээгүй ард түмэн тэмцэж чаддгүй ард түмэн сайхан амьдарсан түүх дэлхийд байдаггүй юм аа. Тэр Францууд, тэр Германчууд байдаг юм уу? Энэ одоо бидний яриад байгаа өмнөд солонгос. Ард түмэн яаж засгийн газар нь тэр лоуччдынхаа эсрэг жагсаг тэмцэжээж энэ сайхан амьдралд хүрсэн. Өнөөдөр дормчууд тоо вангийн оршууны тэр иргэд одоо би хууч шинд нэрээр нь хэл эцэцэн хааны элдэн онгийн оршууны уугуул гэдэг маань үнэхээр энэ газар шорооныхоо төлөө өнөөдөр тэмцэхгүй юм бол маргааш хоцорно шүү. Нэгэд хятад өгчих юм бол магадгүй
Тэр бид нар самуурын бондоош төлж чадахгүй, Чингис бондоош төлж чадахгүй дараа нь энэ газрыг тэгээд хятад өгөөд тэгээд алдах гээд байна. Тийм болохоор хад хүмүүс энэ дэр үгүй ээлж хадах одоо энэ баримттай зүйл байна. Хангалттай байна. Нэг хаа бай нөгөө Эрдэнэс 5 толгойн 1200 хувьцаа 580 хэмжээний хувьцаа ард түмэн сайхан өрнө гэж ярьсан. 1000 болсон. Оюу толгой ард түмний амьдралыг ингэж сайхан дээшлүүлнэ гэж 100 сая доллар авсан байхгүй. Гэхдээ энэ сүүлийн хэдэн жил мандам арчсан намын хийсэн том том энэ объектууд том том төслүүдээс бүтсэн юм ерөөсөө юу ч байхгүй. Юу бүтсэн байвал тэр төрд гарсан хэдэн дуурчт нь харагдлаа байдсан ард түмний амьдрал олон дараалтууд нь шүү дээ. Тийм болохоор за таны санхээр ойлгох. Тийм болохоор халахгүй явагдж байгаа энэ төлөө бүсийн асуудал ч гэсэн мөн ялгаа байхгүй тэдний замаар ороод эцсийн үр дүнд ард түмэн хохироод газар нутгахгүй болоо л үлдэнэ. Энэ дээр би 100% ойлголаа, санал хүлээж авлаа. Тэгэхээр төсөл тухай хуулиар бол төлөө бүсийн захирагч өөрөө газрын харилцаг өөрөө зохицуулж шийдвэрлэл. Тэгэхээр чинь та тэр өөр төлөө төсгөл байгаа 500 мянган га тэр хэл хязгаар бол яг халахгүй сумын гол нут. Тэгээд тэрнээс урагшаа гарангууд намх шууд болсон тийм газар болчихтой. Тэгээд 100 уртлт нь болохоор нөгөө юу нэ нөмөргийн дахан цаас газар гэж байгаа тийм. Тэгээд хаашаа өөр нөр ингээд гарангууд яг тийм гол амьдрах тийм 500 мянган га тасч авчаад нэг хүний их мэдлэлтэй байшаад орон нутгийн өөрөө өдрөнд төлөөл байгуул салгачих байхгүй. Энхээр нь өөрөө бас чигтэн үед өччих бол юм уу? Эхлээд орчны үед бид нар холбоод тийм хөл барахгүй шин та барай. Яг хуулийг санаачлаад одоо бид нар зэрэгцүүлээд журам гаргаж юм уу зарцуулдаг штеп. Хуул санаачлах. Тэгээд ямар нэгэн байдлаар энийг өргөжлүүлж болохгүй юу гэдэг дээ. Тэр бол сая ярьдаг бол зөв. Одоо хуулийг журам гараа зарцуулна гэж байхгүй. Хуулийн бүрийг хүрээнд дагаж бас нэг журам гаргах бас хуулиас авсан журам байхгүй байхгүй юу? Тэгэхээр бол чичлэгсэн захиргаашд хүн хэнд хичнээн хэмжээний газрыг хэдэн дээр хүмүүстэй маш том хэмжээтэй мочих байхгүй аймгийн дараа л илүү. Тэгэхээр тэрийг дууддаг газрыг яаж олох вэ гэхээр дуудлага болдаа төсөл сонгон шалгахтай замаар олох гэж байна. Тэгэхээр ямар хүмүүс авах вэ? Тэгээд гадны нутгийн ивчлэн гадны хүмүүс авна. А тэгээд нэг л хөрөнгө оруулах хамгийн аюултай зүйл нь чөлөө төстэй тэр манай авсан чөлөөсийн хуулиар зарим улс бол хязгаарт байдгийг 30% ч 25% илүү гэдэг. Манай улс бол одоо тэнд ажиллах хүчин мэрэгчлийн тоо хязгаар үг. Тэгэхээр чи тэр 500 мянган наад тэр хичнээн 100 хичнээн мянган хүн одоо гадны ирээд амжилт тоолох болчихгүй. Тэр фонцоор бол байсан л та. Яг сүүл бол дорн дамиг дээр Бунасадын одоо яг хөвлөн байгуулалт дээр байж хат бол 3% илүүгүй гэдэг ийм зүйлийг. Ялангуяа нэг улсын одоо иргэд бол 1% илүүгүй байхаар гэдэг ийм журам зохицуултуудыг бол оруулаад явж байгаа гэх мэдээллүүд. Тэр энэ мэдээлэл их дутуу байна уу юу? Ер нь тэр бол чөлөөлсөн хуулиндаа ажиллаж юу хязгаар байхгүй одоо заасан байхад тэрийг журам зохицуулж байх болохгүй байхгүй юу? Хамгийн гол нь хууль нь өөрөө хүчтэй шүү. Журам гэдэг чинь бол тэрний доор байх хэрэгтэй зүйл. Тэгэхээр Бурмаа сайдын хэлдэг чөлөөлсөд ажиллах одоо аж ахуйн компанид 51% нь Монгол байнг хэчээд жоохон дээр нэж байгаа. Тэр 51% гадны хүн дараад дуусах шин. Тийм журам үүсч чадахгүй байхгүй болохгүй гэсэн. За ерөнхийдөө тэгэхээр ирсэн зочид маань бүгд халахгүй чөлөөт төс байгуулах нь дуруу. За энэ шиг энэ тогтоолыг цуцлахын зүйтэй гэсэн ийм байр суурин дээр байна. Тэгэхээр бид хөдөө аж ахуй газар тариалгын салбар өөр ямар байдлаар хөгжүүлэх ийм боломж гарц гаргалаа байна вэ? Одоо бол бид нар уулуурхаа төшөглөж эдийн засгаа хөгжүүлж ингэж явж байгаа тийм ээ. Тэгэхээр диалтчгүй бид нар дан ганц уулуурхаа гэхгүйгээр хөдөөчгүйгээ бас дахиж төшөлж явах зүйтэй гэсэн ийм зүйлүүдийг сүүлийн үед ярьж байгаа. Тэгэхээр яаж бид нар одоо эрчимчсэн малж хөө хөгжүүлэх юм энэ гарц гаргалгаа юунд дэр байна гэдэгт та ахын төвчөн салаа илээд нэвтрүүлж ярьж байгаа юм гэдэг. Одоо жишээ төрөнд энэ сурвалж хийгээд ирсэн залуу ярьлаа л да өөрхий тэр одоо хөдөөчгүй сайдын хэлсүүднээс ишил ав. Сэн одоо төлгөө бордоо чөлөө төлөх байгууллагыг учиргүй том болгоод өнөөдөр калгины мах 15 хил байдаг бол 30 хил болгох гэв юм. Ингэж ярьж өгнө. Өчигхэн бас утсаар энийг ярьсаа. Чөлөө төс байгуулахгүйгээр монголчууд тэр төлгины чинь махыг 30 хил болгож болдгоо юм. Нэгдүгээр. Ингээд нэг маш энгийн зүйлэр, маш энгийн зүйлэр ард түмний толгойг угаах гэсэн энд хүмүүс дургуч. Хоёрдугаар тэр яг л тэр Бурма гэдэг сайд хөрхий тэнд очиод янз бүрийн юм ярьсан болтой юм билээ тэр ярилгүй яах вэ? Одоо тэр сумынхны тэр хийж байгаа ажил энэ тэр сүмжилтэн байвал хэллгүй яах вэ? Эний чинь хөдөлгөөний өмнө сайд шалгах ус улсын мэрэгчлийн хяналтын газар гэдэг бүхэл бүтэн бие даасан том одоо их хөхийн субъект байж байгаа. Олон чиглэлээр шалгах. За дараагаар би яг л хүмүүс дургуцаад байгаа юм гэхэл
зураг нь гарцсан байлээ гэх. Тэр зураг дээр улсын хил энэ чинь хойлтод очсон. Ямар ч улс орнд олон улсын хил олон конвенцүүд байдаг. Ямар ч улс орнд хил орчин нь одоо хаалттай үстэй Брэдни зон гэж ярьдаг. Энэ чинь энэ үед орчихсон. Тэр хилийн зөвхөн одоо баг хүрчихсэн. Өөр нуурын иргэдээр тэр газар нь тулаад очсон. Хаанаас услах юм бэ гэдэг нь өөрөө сууг татгах гэж гэсэн яриа ард түмний дотор гарцсан. Тэгвэл хил орчмын усыг хамгаалах тухай олон улсын конвенцуд аль ч оронд байдаг. Хэрвээ манайх өөрөө сууг татаад ирвэл хятадууд шууд эсэргүүцлийн ноот хичээл хийгээд гэрш мэдчихлээ. Бас нэг энэ ард түмнийг ерөөсөө дэндүү басан зүйл ингэж болохгүй л дээ. Төрийн нэрээр. Тийм учраас л эсэргүүцээд байгаа. Төрөнд энэ хин асан өндөр хил тэр одоо 2-3 төлөө төс байгуулаад өнөөдөр өгөө чинь юу ч байна. Тийм учраас ард түмэн ичлэхгүй байгаа. Эхлээд ард түмэн өөрөө буруугийн өгч байгаа. Нэвтрүүлгийн цаг тусчсан учраас. Төр өөрө толгойг ахаад. Аха. Би жаргалхан юм асуумаар байна л та. Тэгэхээр хөдөөч хөө газар дараалалгын салбарыг бид өшөө нэг шат тахуулах ямар юм боломж гарсан байгаа вэ? Чөлөөт бас байгуулах уу? Чөлөөт бас байгуулах болох нь гэдэг би нэг ярьчлаа тийм үү? Тэр энэ дээр товчхон байр сууриа хэлээд нэвтрүүлгийг өндөрлөх бай. За энэ дээр бол юм байна л та. За халахгүй сумын хувьд ярил л та. Халахгүй сум Дорнод аймгийн хувьд анслагдсан аймаг гэдэгээр энд бол газар тариалан мал аж ахуй хөгжүүлэх боломж бол чөлөөт үсээс илүү байгаа. Жишээлбэл халахгүй сумд тэр хилийн бомбын байнгын ажиллагаатай болоод хилийн бомбтоор нь одоо тэр үр тарайны урмал те тижээлийн урмал тэр юуг нь гаргадаг экс уртанд гарах боломжтой дээ гэдэг хэрэгтэй. А бас нэг талаас нь тэнд яг хилийн бомб тэнд халахгүй суманд гурил тижээлийн үйлдвэр, тосны үйлдвэр те боловсруулах үйлдвэрүүдэд байгуулад боловсруулсан бүтээгдэхүүнээ цаашаа гаргах юм боломж бол их байгаа байхгүй. Энд дээр хамгийн гол нь чөлөөт бүс болгосноор энд цаашаа цаашдын үр дагавар илүү муу үр дагавар гарч ирнэ. А би ганцхан жишээ хэле. Одоо газар тариалгын салбар өөрөө эрсдэлтэй учраас аль ч улсад газар тариалгын салбарыг төр нь өөрөө ингэж тодорхой хэмжээгээр анхаарал тавьж татаас үүж явж байгаа. А гэтэл одоо за тэр чөлөөт бүст тариад одоо цаадаа өрөнгө оруулагчаас зээл аваад тариад урах залдуул яах вэ? Газар өгөхөөс өрөхгүй л шүү. Тэгэхээр энэ ийм учраас бидний яриад байгаа юм бол энэ аль ч талаас ашиггүй хамгийн гол нь энийг алхахгүйг одоо бүс нутгийг те чөлөөт бүс болохгүйгээр хөгжүүлэх боломж байгаа. Алхахгүй одоо эрчимцэн мал аж ахуй хөгжүүлэхэд жишээлхэн бол алхахгүй ч одоо үхрийн нутаг шүү. Тэнд бол бид нар бас судалгаа гаргаж ирсэн. Нийтдээ бол 500 мянган үхэр тэнд газар тариалгын үйлдвэрлэлээс нь тижээгээд бордоод ингээд махыг гаргах юм боломж байна гэсэн тийм судалгаа бол байна. Тэгэхээр нэлээд их хэмжээний урагс алдчихж байгаа тийм үү? Тэгэхээр яг энэ урагс алдахад бодлогын ямар нэг алдаа байсан болов уу? Тариал эрхлэгчид бас олон зүйлийг ярьж ирсэн тийм үү? Бид нар энэ дээр одоо цагаараа өвдөж гэдэг юм уу буруу тооцоолж ажилласан учраас урагс алдах юм болжгүй адил төрсэн гэдэг ийм зүйлүүдийг ярьж ирсэн. Тэгэхээр яг энэ өнгөрсөн жилийн урагс алдалтын тухай таах ямар бодлого байв? Яалтчгүй цагаараас болсон зүйлүүд бас энэ бол үнэхээр цагаараа өнгөрсөн талаас л болсон л байх энэ бол яг хэдэн үеийг алдчихвэ юм бэ? Тэгээд бидний тооцоол гараагүй байгаа. Гэхдээ бидний бол тооцоор бол 70-80% алдсан байна л гэсэн юм тооцоотой. Тэгэхээр өөрөө сэтгэл өөрөө дөрөлтөө халахгүйг яаж хөгжүүлэх юм бэ гэж. Аа би одоо газар тариалгыг өнгө биш, мал аж ахуй биш. Гэхдээ уйсан, сонсон зүйлээсээ юу гэж ойлгосон бэ гэхээр ийм эмзэг хөрстэй, хуурай хөрстэй, чиг багтай газар тариалгыг хөгжүүлдэггүй маа. Хэрвээ газар тариалгыг хөгжүүлэх гэдэг оролдох юм бол хэдхэн жилийн дараа зүгээр хэлсэн шуурдаг болно. Энийг ерөнхий сайдаас наран засралтай хэлсэн зүйл YouTube дээр байгаа шүү дээ. Тэр энэ арслангой хэлсэн зүйлээ боловсруулах юм шиг амар саналтай. Ер нь Монгол улсад бол одоо хойд мөсөн далайн уур амьсгалтай шүүд. Харин халах голын тэр орон тэр бүхнээс гадраа намхан далайн уур амьсгалтай гэхий. Тэгээд хэсэгэн газар бол бас одоо газар хэрэглэн тохиолжтой боловч эмзэг тийм хөстэй ялангуяа хавар бол их салхирдаг. Энэ хавар хэд 51 оноос салхисан гэж болохгүй юу? А нийт хуучин одоо халах гол байгаа 42 мянга газрын одоо би бол ерөнхийдөө вакцинахад зэрэг 60% орчим 3-2 нь одоо үржил шим сайтай. Бус захаах нь бол бас эс түрээ гэрчж байгаа ш. Бас нэг чинь буруу ажиллагаа байж болно. Байгаль цагуурын сүүлийн жилүүдийн ган их халах нөлөөлөд энийг чинь насаараа тэмч одоо 90 дөрөв хойш ажилласан хүний үед мэдлээ. Тэгэхээр маш боломж таарахгүй эмзэг хөрстэй болохоор ш халахгүй гэж одоо хаглаад байгаа тийм нэг одоо баруун Украин шиг чинь баруун Европын хөрс шиг тийм хөрс биш л дээ. Аялал жуулчлалыг бүр нүрийн хөвөн дээр хөгжүүлэх маш их боломж байгаа.
одоо мөнгө байгуул тэр мөнгөө тэр гадаад хадгалаад үр хөвгтөө өх орны дөөрчид явах хэрэгтэй бол Чавлсангаас Бөөр нуурын нэрг хүртэл засмал зам хэчээ. Тэгээ Бөөр нуурын иргэдээ маш сайхан аялал жуулчлалын төв бий болгоё. Тэгвэл монголчууд тэр Хайнаан руу явж явах шаардлага байхгүй. Өнөөдөр Монголын хамгийн дулаахан нуур бол Бөөр нуур. Маш сайхан зэнгэг устай гоё нуур. Тэгээ Бөөр нуурын иргэдээ монголчууд жилийн жилд 100 жинга орчиж идэг тэр сайхан дулаан газар орчиж идэг аялал жуулчлалыг хөгжүүлж болно шүү. Тэгвэл халах голын ард түмний амьдрал сайжин. Гэхдээ заавал газараа ухаж эрд соёлыг гадаад гаргаж нөхөлтэйч Монголын ард түмэн хөгжинө гэж юу байх юм бэ? Энэ толгоёо хөгжүүлж ижил амьдрал сайжирч шүү. За баярлалаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг хавсалтанд дуусчээ. Тэгээд бидний урилгыг авч цаг цагаар манай студид төрөлцөрсөн зочдод баярлалаа. Ингээд үзэгч та бүхэнд эртний өдрийн 5 гарагт эргэж шил нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.